Хөтөлбөрийн дараагийн хэсэгт анхаарлаа хандуулна уу? Үл хайхрах хүчирхийлэлд өртөж байгаа хүүхдийн тоо 35,000 хүрсэн гэсэн судалгааг мэрэгжлийн байгууллагаас танилцуулж байна. Хүүхдийг үл хайхрах хүчирхийлэлээс хамгаалахын тулд юун дээр анхаарч хэрхэн ажиллах хэрэгтэй талаар өнөөдөр чуулган зохион байгуулагдсан байна. Өнөөдөр 3 хүүхэд тутмын нэг нь ямар нэгэн байдлаар үл хайхрах хүчирхийлэлд өртдөг гэх судалгаа байна. Үл хайхрах хүчирхийллийн суурь шалтгаан болсон эцэг эх үр хүлээгчдийн хариуцлагыг сайжруулах мөн ажил олгогч нь ажилдаа алхагчдын ажил амьдралын тэнцвэрийг хангах чиглэлсэн хөдөлмөрийн хуулийн зохицуулалт энэ жилээс хэрэгжиж эхэлсэн. Жишээ нь хөдөлмөрийн тухай хуулийн шинжилэлээр уулуурхаан салбарт ажиллах стын ээлжийг 14-14 болгож өөрчилсөн. Олон хоногор уурхад ажилладаг эцэг эхтэй хүүхдүүд үл хайхрах хүчирхийлэлд өртдөг байсныг ийхүү тохиролжээ. Цаашид ажил олгогчдийн зүгээс энэ мэт хуулийн зохицуулалтыг чанд мөрдөж ажилтны гэр бүл хүүхдүүддээ зарцуулах цагийг уян хатан байдлаар шийдэх мөн зайнаас ажиллах гэх мэт олон боломжийг нээж өгөхийг хүүхд хамгаалагчид уриаллаа. Хөдөлмөрийн тухай хууль бол нэг талаар бол гэр бүлийн харилцаа гэр бүлийн одоо чинь соёлыг илүү одоо чинь эрэг болох юм шигэлсэн бас өөрчлөлт орж байгаа гэдэг хэлий. Хүүхдэд харж байгаа одоо хүүхдэд цаг зарцуулах шаардлагатай болсод цагаар ажиллах боломжийг нээж байгаа. Цаашлаад бол зайгаар ажиллах, зайнаас ажиллах, энэ зайнаас ажиллах хэлбэр нь одоо хууль шигжэн гэсэн үг. Биний дагуу бол хөдөлмөрийн харилцаанд орж байна. Хөдөлмөрийн харилцаанд орж байгаа бол хөдөлмөр нь бол өөрөвл зөх одоо чинь хуулийн хүрээнд бол үнэлэгдэх. Хөдөлмөрийн харилцаанд ямар нэгэн зөрчил бий бол тэрийг одоо чинь эрхэн хамгаалах боломж олгож байна гэсэн үг. Ерөөсөө ажил олгогч нарт энэ хүн зөвхөн ажиллах биш. Энэ хүн чинь ардаа бас хариуцах гэр бүлтэй, хариуцах хүүхдтэй, хайрлах хүүхдтэй гэдэг энэ хүн хэрвээ гэр бүлтэй сайхан цагийг өнгөрөх юм бол маргааш нь ирээд ажилдаа оруулах одоо бүтэмж нь бас өндөр байна. Тэгээд энэ дээр бас би ажил олгогчийн зүгээс энэ хуулийн одоо дагуу энэ гэрээ конвенцэд нэгдснийхаа дагуу энэ үүргээ биелүүлэх ёстой гэдгийг л ажил олгогч илүү ухамсарлалчаад байгаа. Өнөр бүл төвд ирж байгаа хүүхдийн 60% нь эцэг их асрын хамгаалагчтайч. Гэр орондоо хүчирхийлүүлснээс болж асрамжийн газарт устдын хамгаалалтанд амьдарч байна. Нийгмийн хамгийн суурь хууль болох гэр бүлийн тухай хуулийн шинжилэлээр хүүхдийг асран хамгаалах, эцэг эхчүүдийн үүргийг нь сайжруулах, хэрв эцэг эх нь салж байгаа бол хүүхдээс тусдаа амьдарч байгаа эцэг эхийн үүрэг хариуцлагыг нэмэх зэрэг заалтыг тусах гаруулжээ. Тэгээ хүүхдээ асрамжийн газар авчирч орхичоод нөгөө нэг эцэг эхчүүдийн үүргийг бүр ингэ ортос орхигдуулдаг. Энээс болоод өнөөдөр одоо асрамж халамжийн төвдөд дандаа эцэг эхтэй хүүхдэд ирээд байгаа. Энэ одоо эцэг эхтэй хүүхдэд ирж байгаа хор хөрсөл нь юу байдаг гэхээр энэ хүүхдэд маш их гэр бүлээ өгүүлдэг, санагддаг ардаа нэг хүн байгаа учраас тийм ээ. За энээс болоод одоо хүн нэгэнд гомддог, өшөрөхдөг. Ер нь сэтгэл зүйд маш их толгомцсон асуудалтай болж нийгэмд гарч байгаа. Гэр бүлийн харилцаанд дах одоо хүүхдийн эрхийг хамгаалах асран одоо тэтгэх үүрэг ямар байх вэ? Эцэг эхийн үүрэг ямар байх вэ гэдэг асуудлууд орж байгаа. Мөн бас хүүхдийг үрчлэх асуудлыг бол төрийн захиргааны байгууллагууд шийдвэрлэх биш, харин шүүх байгууллагын асуудлыг шийдвэрлэдэг байхаар бол зохицуулалт бол өөрчлөлт орж байгаа. Мөн бас гэр бүл салсан тохиолдолд хүүхдэд одоо олгох одоо тэтгэмжийн хэмжээг нэмэх тэтгэмж өгөх этгээдийн одоо орлогоос хамааруулж илүү уян хатан зохицуулдаг байхаар бас төлөвлөгөөд орж байна. Цаашид тэмдэглэлт баярын өдрүүдэд ээж авдаа зохиомжлог бичүүлэх зэрэг хүүхдийн ялгаатай эмзэг байдлыг харуулдаг уламжлалт хөвчлээс татгалзахыг боловсролын салбарынхан уриаллаа. Мөн байгууллага бүр ялангуяа сургууль цэцэрлэгүүд дотоод журамдаа байдаг хүүхдийн эрхийг хүндсэн заалтыг хасах. Гэрийн даалгаврыг зөвхөн хүүхдийг дэмжих хөгжүүлэх чиглэлд өгдөг болох мөн соёлын яамны зүгээс үзэр үйлчлэгээ бүрийн ихэнд хүүхэд хамгаалал, хүүхдийн эрхийг хамгаалах талаар уриалгыг хүргэх шийдвэр гаргасан байна. Цаашид соёлын салбарт худалдаалагдж байгаа тасалбар бүрийн 1% төлрүүлж хүүхдийн сайн сайхны төлөө зарцуулах шийдвэрийг өнөөдрийн чуулганаар танилцууллаа.